Яа бичлэг хийсэнгүй, guys? Sorry. Хичээл үнэр гэ бөөн юм боллоо. Би одоо нэг Roblox тоглох юм уу гэж бодож байна. Энэ би нөгөө нэг өмнөх утаснаа Roblox татахгүй даанч өндрөөс унаад эвдэрсэн, хоёр дэлгэцээр салаа унасан, хуучууд хулгаад одоо энэ шинэ утас байгаа, guys. Өмнө нэмийг утсан дээр тоглоод байдаг байсан. Одоо бол тэгээ манайхаа Escape Tsunami дүү тоглоё за юу. Тэгээд дараа за ер нь хэдүүлээ цуврал харъя. Roblox-ийн хаан болох долоон тоглоом гэх тийм юм хэлээрэй за юу. Тэгээд хүссэн бүх тоглоом хэлээрэй. Долоон таван тоглоом шиг за юу. Ямар ч хамаагүй. Тэг манайхаа нэг сонин тоглоом байдаг штэ. Манайхаа миний нэг тоглодоггүй тоглоом байдаг юм аа. Зүгээр л ингээд за яг тэгээд би дараа нь ойлгоё за юу. Тэгээд та хоёр над руу явуулаарай. За одоо би Escape Tsunami-ийн Brainrot ямар болсныг харуулъя. Өнөөдөр нэг бичлэг орно шүү, guys. Оо ингээд За миний жоохон байгаа шиг за одоо арай. Тэгээ Aura Farm хааны Aura Farm дээр байгаа. 49. За манайхан би юу юу гэдэг хэлээрэй. Биш ээ. Цаагаар би энэ хоёр энэ тэгээд энийг тэрнээс авсан. Тэгээ бусдыг нь бол өөрөө авсан байгаа шүү, guys. Тэгээд энэ биш ээ ус дүнсийг бас өөрөө аваагүй, өөр хүмүүсээс авсан. Aura Farm 49 гэдэг энэ миний La SX маань 85.1 хэд байлээ. Маш сайн өгдөг. Одоо би ийм юмнуудтай да. За хэдэн секунд ийм 7 минутын дараа клик дарах хэрэгтэй. Тэр secret үе. Аа, хүй. Оо no, үхчихлээ. Энийг авсан. Fast. Yo, what the hell? Yeah, light light on. Light on. Газ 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 супер slow гинэ. За энд. Манайхан надтай найзлах эсвэл оргил код 7 гэж хайгаарай, миний username юм шиг юм. Тэгээ надаас ийм юм авч болно шүү. Бамбуны гэдэг ийм 16.89 нэг амардаг ийм юм байгаа. Авахыг хүсвэл оргил код 7 гэж хайгаарай. Авра фарма 6 7 ана 6 7 6 7. 6 7 5. 8 6 7 гараад ирчих. Энэний 6 7-ыг авна. Ээ fast. Юу хийж вэ? За, хүмүүсийн мессеж сонирх уу? Надаас муу гэж тийм олон жил. What? Cosmic юм хэн бэ? Гайгүй юм. Би нэг муу хүүхэд юм байна. Минийх ASAP сэрэхгүй бол аймар намын өгдөг. Ийм бас манайхан энэ богинохон бичлэг гэж магадгүй юм байна. Тэгээд одоо ингээд энэ богинохон бичлэг болохоор ингээд part 2-ыг маргаашийн шинэ бичлэгтээ оруулъя за юу. Тэгээд яачих над руу найзалж явбал хэлээрэй. Манайхан Steal a Brainrot дээр би чи юу юутай билээ? Би бол амар юмтай байсан маа. Даанч та Trenza Turbo 3000 голоо төгрөг би улам та нарт энэ бамбуны өгч болно за юу. Тэгээд та надад нэг Trenza Turbo олоод өгөх юм бол би rebirth хийх хэрэгтэй байна. Тэгээ одоо би ер нь ядуу байгаа. Би чи Какасито Садолито те. Тэгээд Какасито Садолито те өөр чинь юу тэ билээ. Тэгээд Белуга л байгаа. Тэгээд тэр хоёроос өөр юм байхгүй. Тэгээд тийм болохоор та хоёр та надад Тренза турбо олоод өгөөрэй. Тэгээд би rebirth хийх хэрэгтэй байна. За, bye guys. Bye. Бичлэг үзсэнд баярлалаа. Над руу найзалж явбал би доорх коммент юм уу эсвэл пост оруулъя guys. Okay. Bye bye..